дэвлэх чиглэлээ болгох юм энийгээ тодорхойлж чадаагүй. Үүнээс үүдэлтэйгээр зөвхөн амрын нуудад ашигт малтвал ашиг малтвалаа төгөөгөр гарах хэрэгтэй гэсэн юм л. Дээрээ суудлаа олохгүй, дороо гүйдлээ олохгүй гэж ерөөсөө энэ бизнесийн бүлэглүүлж бодлого тодорхойлдог бүр боловсон хүчин тамилдаг бодлоо чадварчилсан байна. Өнөөдрийн тогтолцоо биш байна. 20 жилийн өндөрлөгөөс эргээ харахад бол буруу замаар будаад хийсэн юм шиг байна. Монгол улсын тусгай тогтнол үндэсний аюулгүй байдлын үзүүлэлтүүд бол бүгд нь ойлзаадсан байна. Сан шандын хүнд үйлдвэрийн цогцлбор баригдах чимээнээр Монголоос урьдчилж өмнөд хөршид хөдөлгөөн догдлол үүсжээ. Тэд ирээдүйд цоройн гарч ирэх өрсөлдөгчөө өсгөн бойжуулах, тэтгэхийг хүсэхгүй байгаа нь ойлгомжтой. Барын зулцгийг багдан дарах цахилгаан төлөвлөгөө боловсруулснаа өдгөө Монголын түшмтийн гараар хэрэгжүүлэхээр санаархаж эхэллээ. Мэдээж хэрэг бүх ард түмнэрээ дэмжиж хүлээж байгаа төслийг хориглох, саатуулах боломжгүй. Тэгвэл яах вэ? Уламжлалт хятад аргаар хөвөнд боосон чулуугаар түншсээр унгана. Яг л ноолорын үйлдвэрлэлийг унгасан тэрл аргаа ахин хэрэглэхээр шийдсэн байна. Энэ удаад илүү уран нарийн арга төлөвлөж байгаа. Монголын өмнөд говьд байгаа уурхаануудын түүхий эдэд сайн шандын үйлдвэрийн цогцлбор түшиглэж байгааг тэд сайн мэдэж байгаа учраас тийшээ ашигт малтмал зөөх замыг ашиггүй, хэрэггүй зүйл болгохыг чармааж байна. Шууд хятадын хил рүү дөт замаар зөөчих зам татчих бол төмөр замын гол шугамтайгаа нийлж Монголын үйлдвэрлэлийн амин судал болох учиртай зам мөхийг тэд тооцоолжээ. Урагшаага зам татах сонирхлыг асаахын тулд нүүрс авах үнэ нэмэв. 2006 онд тооныг нь $16 авч байсныг $58 болгож өсгөжээ. Монголын шуналтнууд дагжин жичирч бүр халуурч байна. Тэдэнд хятадуудын өнөөдөр өгөх мөнгнөөс өөр юм харагдахгүй дээрээ тулан халуурч өмнөд хөршийн төлөвлөгөөг уухайлан хэрэгжүүлэхэд төрийн төшөөдийг өрхөлж эхэллээ. Хатууд болоод автоцгаас энерги чинь зүгээр өнгөрөхгүй. Орон нутгаа хөдөлж байлуу чи. Маргааш шүүхэ чиний хийсэн гавьяа тохируулан шагнах болно. Эшим та ингэж жижигний үргөө хараалгаж болох уу? Уран богч. Маргааш өөрийн тунгадаг үеэр шорог чимэглэн. Төрд Монголын сонгогчдын дуу хоолой болон тэдний эрх ашигыг хамгаалах учиртай төрийн төвшөөд их мөнгөний сургаар элдвийг тайлбарлан дөт замаар түүхий эд зөөхийг уухайлан дэмжих нь тодорхой болж байна. Болоорол гэж хэлэх гээд байна. Ашиг сонирхлын зөрчилтэй нуусаар энийг өнөөдөр оруулж ирж байгаа шүү. Өмнө байсан парламентын гишүүдийн лоббичнд явж байгаа шүү. Хангалттай мангар цолтой эдсэн хулгайчууд та нар. Тэгээ энэ юм заваа ямаа өнөөдөр бид нэр ард түмнэр төлөвлөх гээл ингээд юу ч болоогүй юм шиг зохиж явдаг. Дэндэж шүү та нар. Троо 50 гэсэн юм асуудал болоос голоо тэд мөрцөн болгохын дэмждэг авчаасан. Тэр би бол энэ дээр эсрэг байгаа. Мэдээж одоо 5-7 зам зүүн баян зам тийм ээ. Одоо зам үтгсэн оршуудаар батгадаад Монголын талаар явах одоо тээвэрлэлт нэмэгдэнэ. Хоёрдугаарт нь Монголын талд үйлдвэрлэл байгуулах боломж дорногов орон ч гэдэг юм уу, зүүн баянгийн орон ч гэдэг юм уу, нүүрс боловсруулах үйлдвэр байгаад энийгээ дахиад эзэн бүтээгдэхүүн боловсруулаад гаргавал улсын нийтийн засаглал маш чухал аж холбогдолтой. Хэрвээ энэ асуудлыг одоо үнэхээр авч үзэхгүй төмөр замч тэдний гэр бүлийн энэ олон зуун мянган хүний төлөө анхаарахгүй бол бид энэ ярих биш. Ер нь төмөр замчт маань тодорхой тэмцэлд би уриалж байгаа юм биш. Аяндаа энэ тэмцэлд орох асуудал бий болно шүү. Энийг манай одоо төр засгийн удирдлагууд маань их одоо сайн анхаарч үзээч. Энэ бол ганцхан Монгол биш юм байл. Энэ айлч улсад төмөр замаа их түшдэг. Төмөр зам нь бол төр засгийнхаа энэ бас зөв бодлогонд их эрчимтэй хөгждөг. Тэр хэмжээгээр тухайн орны ачаа тээвэр хүн тээврийн гол хувийг одоо хийдэг ийм л журамтай. Монголчууд боловсруулах үйлдвэртэй болж үндэсний баялгаа өсгөн нэмэгдүүлэх, эцэг өвгдөөс үлдээсэн ариун баялагийг үр бүтээлтэй ашиглах боломж устна. Урагшаага өндөр үнээр түүхий эд гаргах боломжийг төр засаг нь гаргаж өгөөд байхад үйлдвэрлэл явуулж үүлээ үзэх сонирхол байхгүй болно. Үйлдвэрлэлийн цогцлборт хөрөнгө оруулах сонирхолж алга болно. Бий болсон үйлдвэрүүд нь өрсөлдөх чадваргүй болж өсөж өндөхөөсөө өмнө хөрөнгийн гачаал зах зээлгүй болон сүннэ. 300 мянган ажлын байр, сая хүний амьдралыг тэтгэх доктортой орлогын их усүр ийхүү хаагдах гэж байна. Аль болох хурдан цөлмөх, аль болох хурдан одоо ачиж аваад гаргах ийм л одоо бодлоготой. Тийм учраас колоничлал гэж нэрлэдэг. Эдийн засгийн колоничлал тийм. Энд чинь яг өнөөдөр Монгол дээр бий болчиход байгаа байхгүй. Одоо Монгол улс бол ерөөсөө өмнөд хөршийнхөө
урд нь бол Оросын авсраг улс байсан, зөвлөлт толгойд улс гэж байхад өнөөдөр бол ерөөсөө 90 оноос хойш ялангуяа энэ янз янзын баялаг нэгдснээс хойш Монгол улс бол тэр чигээрээ эдийн засгийн колони улс болоод хувирсан. Энийг бүр дэлхийн олон улсын сурах хүчгүүдээр заадаг тэр заалтууд дээр манайх яг таарж байгаа. Тэрс түүхэн үедээ тэр чигээр нь гаргадаг тий. Засгийн газар нь одоо тэр домоохон одоо олигархуудад баригдсан байдаг тийм ээ. Тэгээд аль болох үйлдвэрлэл эрхлүүлдэггүй, аль болох түүхий дээр нь гаргадаг. Тэгээд энээс ч болоод дотоодын өмнө санаа явандаа самун гарч ирдэг. 5-6 жилийн дараагаас хятадууд нүүрс зөөхөө болж эхэлнэ. Монголын үйлдвэрлэл сөнчхвөл тэдэнд нүүрс хэрэггүй. Яагаад гэвэл хятад нүүрснийхээ нөөцөөр дэлхийд 3-т ордог юм. Тавталгууд дэлхийд байхгүй ганцхан орд биш. Яг энэнтэй чинь урт талтан залгаа Хятадын өвөр Монголын нутаг, Орцын нутагт бол энээс хэд дахин том бассейн урт газрууд байгаа. Энэ бол ямар ч нууц зүйл биш. Энэ бол тогтоогдсон баримт. Тэгэхэд хятадус ашиглахгүй шүү дээ. Нүүрснийхээ экспортоор мөн дэлхийд 2-т орж байгаа улс Монголоос үн цохин нүүрс авахын утга учир нь ердөл өрсөлдөгчгүй байхад оршиж байна. Эсвэл хятадууд МСС компанийг дааж давшгүй их өрөөр нь барьцаалан худалдаж аваад Монголын стратегийн ордод бүрэн хяналтаа тогтооно. Асар их өрийн дарамтаас гарахын тулд МСС группийн удирдлагууд баяртайгаар зарах болно. Өнөөдөр тэдэнд ард түмний эрх ашиг бол хол сонсогдож хар толгоогоо л бодцоогож байна. Манайд ядуурлын түвшин 2003 онд 36.1%, 2006 онд 32%, 2008 онд 35.2% байгаа бөгөөд 3 хүний нэг нь ядуу гэсэн үзүүлэлт сүүлийн 10 жилд огт өөрчлөгдөхгүй байгаа юм. Гэтэл дотоодын нийт бүтээгдэхүүн 2005 онд 2.7 триллион, 2008 онд 6.1 триллион төгрөгт хүрсэн байна. Бараг 2 гаруй дахин өссөн байхад хүмүүсийн амьдралд сайжралт гарсангүй. Энэ бүх мөнгө хаачив. Уул уурхай ницэн затгсан хэдхэн хүнд л очсон байна. Баян цөнгөх, хоосон олон түмэн гэсэн ялгарл эрчимтэй явагдсаар байгаа нь ирээдүйд юунд хүрэхийг хинч мэдэхгүй. Энэ Африкийн орнууд ч юм бол 9 жорын баялагтай тий. Одоо нефт байна, алмаз байна, дараа нь алт цэс гэдэг одоо байхгүй баялаг байхгүй. Тэгсэн мэт өнөөдөр хамгийн ядуу буурай, хамгийн айхтар одоо зовлонд нэрвэгдсэн улс чинь Африк тийм биш өсгөлөнд нэрвэгдсэн. Ягаад тэгэхээр нөгөө ерөөсөө л Африкт бол гадаадын улс орнууд, гадаадын хэдэн том орнууд ерөөсөө тэнд үйлдвэр бариагүй байхгүй. Дандаа түүхэн эдийн одоо чир чигээр зөөж исэн учраас тэр улсын ард түмэн бол ерөөсөө тэгэл хоосон ангал нөхөлдөл тэгээ ард түмэн нь ингээл өвчин ядууралдаа баригдал үлдсэн. Одоо хүртэл иргэний дайм байж зогсгой байчихсан тийм ээ. Улс нь мөнгө олсоор байхад ядуурл бууруулж чадахгүй байгаа нь ямар учиртай юм бэ? Баялгаа түүгийгээр нь гаргасаар байгаа нөхцөлд энэ байдал хизээч өөрчлөгдөхгүй. Учир нь ийм тохиолдолд зөвхөн уурхай эзэмшиж байгаа хэдхэн хүнд л баялаг төвлөрч байна. Харин боловсруулах үйлдвэрүүд баригдаж хүмүүс олон зуун мянгаараа ажилтай болвол баялаг хүмүүст жигд тархаж баян хоосны ялгаа туйл руугаа шахагдахгүй. Нүүрснээс олох орлого 7 дахин өснө. Одоо хил дээр $58 авч байгаа Монголын нүүрсийг металлургийн кокс болгоход тонн $398 хүрч байна. Авилгач түшмэд монголчуудын олох ёстой $340 хятадуудад бэлэглэж байна гэсэн үг. Үүнийхээ төлөө тэд хэдийг халаасалдгийг хинч мэдэхгүй. Кокс хийдэг болчихвол бид зэсээ төмрөө хайлуулах боломжтой болно. Ийм үйлдвэрлэл явуулаад эхлэхээр дагаад ган болд төмөр хийц